Дэлхийн өнцөг булан бүрт ажиллаж амьдарч буй монголчууд минь олон бий. Бид өнөөдрөөс эхлэн Америкийн Нэгдсэн Улсад ажиллаж, хөдөлмөрлөж, сурч буй монголчуудаараа би Монгол нэртэй цуврал хөрөг нэвтрүүлгийг хүргэхэд бэлэн болоод байна. Энэ бол зөвхөн нэг хүний түүх биш. Энэ бол харийн нутагт сэтгэл зүрхэндээ эх орноо тээж, өөрийн гэсэн зам мөрийг бүтээж яваа Монгол хүний түүх юм. Хүмүүний амьдрал гайхалтай баян. Тоо томшгүй содон учрал гайхамшгаар дүүрэн энэ хорвоод ёстой л хүний төлөө төрсөн хүн дээ гэж дуу алдах хүмүүс цөөнгүй байдаг. Бусдын төлөө энэ амьдралаа зориулаарай хэмээн бурхан цаанаас нь зохицуулсан ч юм шиг. Тийм л хүмүүсийн нэг нь Америкийн Нэгдсэн Улсын Лос Анжелес хотноо Монгол номын сан үүсгэн байгуулагч Бэгцүрэнгийн Ган Энхбаяр. 2003 оны 1 сард тэд гэр бүлээрээ Америкт иржээ. Хэдхэн жил болоод явна гэж төлөвлөж байсан ч хүүхдүүд нь томрон хичээл сургуулийн мөр хөөж санаснаар болсонгүй өдий хүрчээ. Кинон дээр харж байсан Америк орон бодит байдал дээр өөр байлаа. Их л тийм анх ирж байхад тэр үе ч өөрөө бас сайхан байсан юм уу даа. Их л амар амгалан, их нам гүм тайван нэг л тийм л газар санагдсан. Хүмүүс нь хаачсан юм бэ гээд л бид нар аягүй их тэгж боддог гэсэн. Яг л нэг дэлгүүр хоршоо ч юм уу яг нэг үйлчилгээний төв те тийм газар л очихгүй хүмүүс ерөөсөө нөгөө манай монголч хүүхдүүд нь гадаанаа шаагирдаал тоглоол те ямар гоё байдаг лээ те. Тэрийг өгөлд юм билээ. Хүү энэ хүүхдүүд нь хаачсан. Яагаад гарч ирсэн? Яагаад гадаа тоглодгоо ингээл те. Манай нөхөр ихтер бол ярьдаг шүү дээ. Монголдо байсан бол ер нь тэгэж яваа даа, ингэж яваа даа гээд л. Манай хүн бол ер нь аягүй тийм одоо юу гэдгийг эх оронч гэдэг юм уу те аягүй тийм ер нь Монгол эрчүүд дийлэнх нь тийм байх. Ер нь л нутаг орноо ээж ааваа те маш их ярьдаг. Ер нь ирснийхээ дараа манай хүн бол 10 жил болоод явна гэсэн тооцоотой анх ирсэн шүү дээ. Тэгэнгүүт 10 жил болсон чинь нөгөө хүүхдүүд нь томроод хүүхд жуухт гаргаа хүнтэй суугаа те зарим нь сургууль соёлоо төгсөөгөө байна гээд л ингээд ингэхээр яг тэр юугаар буцаад явна гэж бол хэцүү юм билээ. Тэгээд ажаал байхад эрэгтэй хүмүүс, эмэгтэй хүмүүс бол харьцангуй гайгүй. Яагаад гэвэл хэдэн хүүхэд нь байж гин, хань ээж нь байж гин, орон гэр нь байж гин. Тэгэхэд эмэгтэй хүн бол гайгүй. Эрэгтэй хүн бол ер нь их нутгаа санадаг юм байл гэж би бодсон. Багын дайчин Ган Энхбаяр Америкт ирсний дараа зүгээр суусангүй. Хүүхдүүдийн хичээл сургууль, ажил, ар гэр гээд шинэ орчинд дасах гэж нэлээд зүтгэж. Монголчуудынхаа зохион байгуулж байгаа ажилд идэвхтэй оролцохын хажуугаар олон сайхан ажлууд санаачилсны нэг нь Монгол номын сан юм. Монгол номын сангаас санаачлан явуулдаг утгын чимэг наадмыг 15 жил, хүүхдийн гэгээн хүсэл шүлгийн наадмыг 9 жил тасралтгүй зохион байгуулж, их сайхан монгол хэлнийхээ яруу тансгийг өвлүүлэн дэлгэрүүлж яваа Гавьяатан. За 2003 оны 1 сард ирээд тэрнээс хойш хувийн болон хувьсгалын түмэнд юм хийж явсан. Завгүй л явлаа. Завгүй л өдөр хоногийг өнгөрөөж ирсэн. Өнөөдөр эргээ харахад 22 жил болчихжээ. Тэгэхэд надад бол тэгж санагдахгүй байгаа. Анх ирээд ирснийхээ дараа жил 2004 онд Америк дахь монголчуудын сагсан бөмбөгийн аварга шалгаруулах тэмцээн болсон. Тэрэнд Лос Анжелес хотдоо баг бүрдүүлээд тэгээ бид нар ороод тэр жилийн тэмцээнээс мөнгөн медаль авч хамгийн анхныхаа тэмцээн уралдааны гарааг эхэлсэн Америк дахь. Тэрнээс хойш ер нь спорт бол ер нь волейбол, сагсан бөмбөг, чирээний теннисний тэмцээнд бас орж ирлээ. Хөл бөмбөгийн тэмцээн болно гэхээр хоёр хүүгээ баг бэлдээд найзтайгаа нийлээд бас ингээ хөл бөмбөгийн тэмцээнд явж байлаа. Ном бол ер нь гэрт нэлээн байдаг. Өөрсдөө ирэхдээ хэдэн номтой ирсэн. Дараа нь найз нөхөд ах дүү одоо ингээл хүмүүс ирэхэд араас дандаа ном явуулдаг гэсэн. Тэгээ нөгөө номнууд маань гэрт хураагдаад овоо болцсон. Тэгээ тэр монгол номнуудаа яах билээ? Нэгдүгээрт буцаагаад Монгол явуулна гэж байхгүй тийм ээ. Гэртээ хадгалаад байна гэж байхгүй. Энийг хүнд хүргэмээр байна. Хүмүүст өгч уншуулмаар байна. Энийг яах вэ гэхэд нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал өөр оронд очиод ингээд байхын бас нэг жоохон асуудалтай тал нь хүүхдүүд маань ер нь энд төрж өсөж байгаа энэ үр хүүхдүүд бага насныхаа маань эх хэлээ мартна гэсэн нэг асуудал гарч ирдэг. Энэ бол аягүй түгшүүртэй санагдсан. Хоёрдугаарт хүний газар зовлон жаргал маш их байдаг. Хүн ер нь хайртай хүмүүсээ алдах, эх орноо санах, тийм ээ. Тэр бүгдэд хүн маш их хямардаг. Тийм болохоор тэрнээс чинь ангижруулах юм чинь бас ном шүү дээ. Тийм учраас гоё ном уншаад, тайвширлыг аваад, өшөө эрч хүч аваад, тийм ээ. Урам зориг аваад. Тийм шалтгаануудын улмаас ер нь манай нөхөр бид хоёр ярьж байгаад хоёул ер нь Монгол номын сан байгуулвал яасан гэж яриад тэгээд бид хоёр ер нь номын сангаа 2009 оны 2 сарын 22-ны өдөр анх байгуулж ирсэн. Тэгээд л хамгийн анх номын сан байгуулсан өдрөө CIU гэх те California International University гэх тэдний захирал нь солонгос хүн байсан. Тэнд манай нэг монгол хүүхэн ажилладаг байсан. Тэндээ бид нар нэг өрөөг нь аваад тэгээ бид нар тэнд арга хэмжээ хийсэн. Арга хэмжээгээ хийгээд номынхаа санг нээлээ. За номын сангийнхаа нээлтийг хийлээ гээд ингэнгүүтээ бид нар яасан гэхээр ер нь зүгээр номын сан гээд ингээ байгаад хүмүүс ном уншуулад ингээ байгаад байхаар их тийм дутмаг санагдсан. Тэгээ яах вэ гэж ярьж байгаад ерөөсөө богино өгүүллийн уран уншлагын уралдаан хийчих. Тэгээд маш зоригтойгоор утгын чимэг гэсэн нэр өгсөн байдгийн. Хүүхдийн гэгээн хүсэл наадам маань шүлгийн одоо уралдаан маань бас Лос Анжелес хотын байтугай одоо Америкийн өөр олон хотуудын хүүхдүүдийг хүлээдэг наадам болчлоо л доо. Миний санаж байгаагаар пандемикийн жилүүдэд бусад бүх хотууд тэр байтугай Монголоос хүртэл мэндчилгээ ирүүлээд хөөрхөн хүүхдүүд оролцож байсан. Хүүхдүүдийнхээ одоо шүлгийн тэмцээнээ хэрхэн анх санаачилсан бэ? Хүүхдийн шүлгийн тэмцээн нэлээд хойно эхэлсэн. Яг л эхэн үедээ бол бид нар энэ хүүхдүүд чинь монгол шүлэг уншихаа чадах болов уу үгүй болов уу гэж маш их эргэлзсэн. Тэгээд номын сангийнхаа 10 жилийн ажлын хүрээнд бид нар ер нь хүүхдийн шүлгийн уралдаан хийх нь зөв юм байна гээд тэгээд анх гэгээ хүслээ хийж эхэлсэн. Ганаа эгчтэй чинь 10 жилийн өмнө 14 он танилцж ирсэн. Элээгийн монголчууд андахгүй олонний төлөө гэх тээ. Элээд ер нь анх ирсэн хүмүүсийг ингээд урьдаг, уулздаг, байгаа зүйлээрээ тий дэмжиж тусалдаг яг ийм л яг олонний төлөө хүн гэдгээр нь үнэхээр бахархдаг. Тэгээд аливаа юмыг аймар сэтгэлээсээ хийдэг хүн болгонд байхгүй, ялангуяа энэ цаг үед байхгүй ховор чанар. Тэгээ бас нэг бахархдаг чанар нь болохоор тууштай. Одоо 10 хэдэн жилийн хугацаанд би Ганаа эгч ингээд эхэлсэн юм аа ингээд зогсоогоо дундаас нь орхиж байгаа юм ерөөсөө хараагүй. За би Лос Анжелес хотод ажиллаж амьдардаг. Тэгээд Лос Анжелес хотын орчмын 191 хотын захиргааг ингээд нэгтгсэн Калифорны өмнөд хэсгийн захиргаанд техник хэлтсийг ингээд ахлаад ажилладаг. Ажлынхаа хажуугаар би бас гурван хүүхдийн ээж. Тэгээд өмнө нь нөгөө Монголд багш байсан. Тийм болохоор энэ Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа гэр бүлүүд ялангуяа хүүхдийн боловсрол ирээдүйн төлөө ингээд сургалт зөвлөгөө ингээ өгдөг. Энэ бүхнийг ингээ хийхэд ажлынхаа хажуугаар хийхэд хамгийн тусдын болдог хүний нэг бол дэмждэг хүн бол Ганаа эгч минь байгаа. Ганаа эгч маань болохоор ингээд зөвхөн Элээд амьдарч байгаа хүмүүсийн төлөө биш яг зүгээр аяллаар ирж байгаа аав ээж те хүн болгоныг одоо ингээд хүлээж авч ингээд сайхан хүлээж авдаг ийм уламжлалтай. Тэгээд миний нэг хөгжилтэй ч юм уу бас ингээд Ганаа эгч хайрцаг дурсамж нь одоо санаанд орж ийн. Энэ болохоор нөгөө цагаан сар цагаан сараар яг өмнөхөн Ганаа эгч маань нэг яралтай хагалгаанд орсон. Тэгээд яг шинэ жил хийхгүй дээ. Цагаан сар хийхгүй дээ гэж бодож идэл аль хэдийн бууз муузаа хийгээд хэдийдээ амжуулсан тий. Цагаан сараа яг хийдгээр хийгээл эхэлж байгаа бүр ингээд гайхалтай. Монгол үндэсний баяр болох наадам цагаан сар зэрэг тэрээр маш их ач холбогдол өгдөг. Цагаан сар зориулсан Монгол барааны үзэсгэлэн худалдааг 15 дахь жилдээ зохион байгуулсан. Бид л үр ачдаа зааж зөвлөж өвлүүлэхгүй бол болохгүй. Аливаа үндэсний хамгийн гол зүйл бол хэл, соёл шүү дээ гэж тэрээр үргэлж бусдад захидаг. Цагаан сарын хувьд гэх юм бол бид нар л хийхгүй бол өөр хэн хийх вэ гэж би боддог. Яагаад гэвэл энэ чинь Монгол түмний бас нэг бахархалт баяр. Цагаан сар наадам хоёр бол ер нь Монгол хүмүүсийн үндэсний бахархал, одоо бүр юу н гэж ярьдаг штэ тий. Одоо омогшил тийм ээ. Одоо хамаг юмыг маань тээсэн баяр шүү дээ тийм ээ. Энийг бол яг зарим хүмүүс жоохон буруугаар ойлгоод мушгиад янз янзаар ярьдаг юм байдаг. Гэхдээ би хэзээ ч тэгж боддоггүй. Яагаад гэвэл би өөрөө өвөө эмээ дээр өссөн. Хар багаасаа би цагаан сар хийж өссөн хүүхэд. Тийм учраас би цагаан сарын баярыг бол байнга хийдэг. Энийг хийхдээ би маш баяртайгаар хийдэг. Үнэхээр дуртай хийдэг. Яагаад гэвэл бүтэн жил уулзаагүй хүмүүс хүртэл ирдэг, зориод ирдэг. Оо ахтайгаа золгоё, эгчтэйгээ золгоё. Энэ бол бид нарт нэг үр хүүхдээ тий хамаатан саднаа хүлээж байгаа юм шиг хүлээдэг баяр байхгүй юу? Тийм учраас би энэндээ дуртай, энэндээ ач холбогдол өгч бэлддэг. Түүний баганаас Төв аймагт өнгөрчээ. Яг л тэр үеийн хөдөөний хүүхдүүдийн адилаар хурга ишигтэй тоглон эмээ өвөөдөө туслан бүхий л ажлыг амжуулна. Сурлага, урлаг спорт гэд ёстой л тэр үеийнхний хэлдгээр нийгмийн идэвхтэй манлайлагч охин байж. За би болохоор Аюурзааны Бэгцүрэн гэдэг хүний дөрөв дэх охин болон төрсөн. Би чи ах ээж ааваасаа долуулаа юм байна. Би голынх нь. Би чинь дээрээ хоёр эгчтэй нэг ахтай, доороо хоёр эрэгтэй дүү, нэг эмэгтэй дүүтэй. Ийм баян хүн. Миний аавын аав нь Аюурзан гэдэг. Завхан аймгийн Нөмөрг сумын хүн. Манай аав тэнд төрсөн. Манай эмээг Бажид гэдэг байсан. Манай ээж болохоор Сүхбаатарын Онгон сумын хүн байгаа. Манай ээж аав хоёр хоёулаа багш мэргэжилтэй хүмүүс. Сүүлдээ аав маань сум нэгдлийн дарга, сумын намын хорооны намын үүрийн дарга. Тэгээд Төв аймгийн Баянчандаман сумын хөдөө аж ахуйн ТМС-ийн орлогч захирал, сумын үйлдвэрчний хорооны дарга зэрэг ажлуудыг хийж байгаад тэтгэвэртээ гарсан. Их тийм олон нийтийн ажил хийдэг, сайхан дуулдаг, хөгжим тоглодог. Манай ээж бүжиглэдэг, нугарчдаг ийм хүмүүс байсан. Тэгээ биднийг бол ер нь багаас нь маш их тийм номонд дуртай л болгож өсгөсөн юм да. Миний бага нас бол аавынхаа ээж аав дээр одоо өвөө эмээ дээр өссөн юм байгаа. Миний одоо өссөн газар бол Төв аймгийн Баянчандаман сум. Тэнд манай өвөө эмээ хоёр байсан. Миний бага нас би ерөн зүгээр мэдэхгүй яг ингээл өөрөө ухаан ороод одоо ингээл юм мэддэг болсон байхад би эмээ өвөө дээр байсан. Тэгэл эмээ өвөө дээрээ ерөөсөө яг л хөдөөний хүүхдүүдийн адил хурга ишиг хариулна, үнээний эвлэг саана, өрөм таргаа хийнэ, морио услана, хонио хариулна, өвөөтэйгөө гişүү түүдэг. Тийм л хүүхэд байсан да. Намайг 3 дугаар ангид байхад манай аав намын дээд сургууль төгсөөд Төв аймгийн намын хороонд хуваарилагдаад манайх тийшээ нүүсэн. Тэгээд Төв аймагт очоод би тэндээ 10 дугаар анги төгслөө Төв аймагт байсан. Төв аймгийн 1-р 10 жилийг төгссөн. Хүүхэд байхдаа ер нь их хөдөлгөөнтэй 4 5 дугаар ангиас эхлээл хөнгөн атлетикийн тэмцээнд гүйдэг байлаа, уртад харайдаг байлаа, өндөрт харайдаг байлаа. Сүүлдээ хөнгөн атлетикаар манай Алаг толгой Эрдэнэбилэг гээд багш маань хөнгөн атлетикт аваад 800 1500 м яг дундын зайд би гүйдэг байсан. Тэгээ сүүлдээ хөнгөн атлетикаа орхиод Гаал Хавгасүрэн гээд манай багш одоо Төв аймгийн төвд амьдран суугаа Гаа багш дээр очиж сагсан бөмбөг хэмээх энэ спортын анхны А үсгийг заалгаж байсан. Тэгээд ер нь спорттой тэгэл холбогдсон доо. Тэгэл ерөөсөө сагсан бөмбөг тоглоно. Тэмцээн уралдаанд оролцоно. Сургууль дээр бол байнгын нэг тийм одоо нэг үүрэгтэй ажил хариуцсан сурагчдын бүлгэмийн зөвлөлийн дарга, ангийн дарга одоо юу юу ч гэдэг билээ дээ, тийм юмнууд маш их хийдэг байсан. Тэгээд би 6 дугаар ангиас аймгийн соёлын ордонд бүжгийн дугуйланд явж эхэлсэн. Тэгээ бүжгийн дугуйландаа явждаг. Зааланд очиод секц дугуйландаа орчдөг. Ерөөсөө л нэг тиймэрхүү хүүхэд гүйж явсан. Манайх бүжгийн хамтлагтай Мандах гэдэг сайн багш байсан. Бүжгийн хамтлаг маань пионер сурагчдын урлагийн үзлэгээс алтан медаль авч ирсэн бид нар. Аав маань ч гэсэн, ээж маань ч гэсэн ер нь хүний төлөө хүмүүс байсан. Баянчанд мөн сумынхан, Төв аймгийнхан, манай аавын өндөр ширээ суманд манай аав намын дарга хийдэг гэсэн өндөр ширээ сумынхан ер нь хүмүүс маань аягүй сайн мэддэг. Өө, Бэгцэрмэн даргын улаан хүүхэн багшийн хүүхэд юм уу гэв. Би тэрүүгээрээ маш их бахархаж явдаг. Ээж аавынхаа нэрийг сэвтүүлэхгүй юмсан гэж би өөрөө аягүй хичээж явдаг. Аав ээж маань ч тэр эмээ өвөө маань ч тэр ерөөсөө түмэнд тустай яв. Түмний төлөө те. Ер нь хүнд хэзээ ч битгий муу юм хийгээрэй. Ажил хийвэл яг хийгээ тэрийгээ барьж аваад дуусгаарай. Хүнд тусалж чадвал тусал, тусалж чадахгүй бол хүнд гай болохгүй амьдар. Манай ээж аав ер нь эмээ өвөө минь тийм л сургаал хэлдэг байсан даа. Тэгээд нэг хэлээд бид нарыг хүмүүжүүлээд байхаас илүү тэд нар маань өөрсдөө маш их үлгэрлэдэг байж л те. Одоо ингээд л бодож байхад. Хөдөө хурга ишгээ хариулаад явж байхад дээгүр нисч буй онгоцыг харан хамгийн гоё ажил хэмээн бяцхан ухаандаа бодож том болоод онгоцны л жолооч болно гэж өөртөө зорилго тавьсан гэдэг. Би онгоцны нисгэгч болно гэж боддог байсан. Яагаад гэхээр хөдөөний хүүхдүүд гадаа тоглоод гүйж явж байхад ингээд дээшээ хөх тэнгэрд утаас унаглаад онгоц явж байдаг. За, энэ онгоцыг чинь нэг барьдаг хүн байгаа. Энэ онгоцны жолооч болно. Би онгоцны нисгэгч болно гэж жоохон том болсон хойно бол. Тэгээ тэр хүсэл мөрөөдөл мөр нь явсараа байгаад би 10 жилд байхдаа манай дээр шүхрийн курс нээгдэнгүүт шүхрийн курст орсон. Яагаад тэгсэн гэхээр одоо бодож байгаа тэр байлдаантай кино үзээл нөгөө онгоцоо бариал явж байсан чинь онгоц нь сүйрээл сүйрэхэд нь нөгөө шүхрээ дэлгэж яагаад онгоцноос бууж байсан. Тэгэхээр онгоц барьдаг хүн бол заавал шүхрээр буудаг байх ёстой гэж бодож байсан юм шиг байгаа. Тэгээ би шүхрийн курс төгсөж байсан. Ер нь онгоцны эгч болно л гэсэн бодолтой байсан. Түүний багын найзыг Лувшин Дашийн Энхцэцэг гэнэ. Алдар нийгэмлэг тамирчнаар цуг ажилласан хоёр насан туршдаа холбоотой сайхан найзууд. Одоо Булган аймгийн Хутаг өндөр суманд ирээдүйн волейболын тамирчдаа бэлтгэсээр л яваа. Гана эгч Монголын ардын армийн алдар нийгэмлэгт анх сагсан бөмбөгийн тамирчин ахлагчаар орж хотын аваргаар хүрэл улсын аварга шалгаруулах тэмцээнээс мөнгөн медаль авч бүх ард түмний 7 дугаар спартакиадад волейболын багт тоглож хүрэл медаль авч армийн спортын гараагаан эхэлж байжээ. Ардын армийн 150 дугаар ангид буудлагын тренажерын багш хийж байсан эдгээр он жилүүд надад цаг барих, хэлсэндээ байх, тууштай зан чанарыг суулгаж өгсөн гэж талархан бодож явдаг даа гэж тэрээр хэлж байлаа. Тэр цагт хамт бэлтгэл хийж байсан олон сайхан нэртэй тамирчид, найз нөхөд, багш дасгалжуулагчдаараа үргэлж бахархаж явдаг гэж тэрээр дурссан. Ер нь тоглож гүйж харайж яваад ингээд явж байхдаа волейболын багш дасгалжуулагчийн анги төгссөн. Тэр бол тоглож ихэнхдээ тоглож гүйж харайж яваад тэр цаг маань өнгөрсөн. Бүр сүүлд 2000 онд ер нь хүн гэж амьтан чинь ерөөсөө хууль дүрмээ мэдэхгүй бол ер нь болохгүй юм байна гэж бодоод тэгээд хуулийн сургуульд орсон. Тэгээд ичнэгээр хуулийн сургуулиа төгссөн. Тэр цаг бол яг ингээд нэг нас тогтцсон, яг нэг юм сурах хэрэгтэй юм байна штэ гэдгээ ойлгоцсон. Тэгээ ер нь эчнэгийнхэн чинь дандаа л ажиллаж байгаад орж ирсэн хүмүүс байдаг те. Их тийм сайхан найз нөхдүүдтэй гоё үе өнгөрсөн. Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа монголчууд эх нутгаа санан монгол хэл соёлынхоо яруу тансгийг хойч үедээ өвлүүлэн үлдээх эрхэм зорилгын төлөө нэгдэж 2011 онд анхны тулга уран үгсийн чуулган зохион байгуулагджээ. 2014 онд тулга наадам Лос Анжелес хотод зохион байгуулагдахаар болоход олон жил дотроо бодож явсан амьд хөгжмийн даян хамтлагаа тэрээр найзуудын хамт байгуулжээ. 2011 онд тулга наадам зохион байгуулагдаж эхэлсэн. Тэгээд манайх LA-гээс бид нар бүтэн баг явдаг байлаа. Тэгээд тулга наадмыг хамгийн анхны жилээс нь авахуулаад бид нар Лос Анжелесийн Монгол номын сангийн нэрэмжит үзэгчдийн таашаал нийцсэн оролцогч гэсэн тийм шагналыг жил болгон өгдөг байсан. 2014 онд тулга наадмынхан манай хотод өөрийнхөө одоо тулга уран үгсийн чуулганыг хийхээ шийдвэрлэсэн. Тэгээд энэ ажлын хүрээнд бид нар ер нь ямар юмнууд хийх вэ? Яаж зохион байгуулах вэ гэж манайхан ярилцаад тэгээд 2 сард нь өмнө нэлээ олон жил бодож явсан юм аа. Тэгээ 2 сард нь бид нар одоо яриад ямар ч гэсэн даян хамтлагаа байгуулъя гэж зөвлөлдөөд тэгээд амьд хөгжмийн даян хамтлагийг бид нар 2 сард нь зохион уулзалдаад хамтлаг маань одоо ингээд бэлтгэл сургуультад орсон. Тэгээд 2014 оны 8 сард бид нар. Анхныхаа тоглолтыг хийж Даяа хамтлаг маань Тулга уран өсгөн чуулганы үйл ажиллагаанд оролцсон юм даа. Тэгээ энэ арга хэмжээн дээрээс манай тулгынхан дараа жилийнхээ тулгын арга хэмжээн дээр Даяа хамтлагийг уриад ингээд Даяа хамтлаг маань Денверт очиж тоглосон. Дараа нь одоо Сиэтлд очиж тоглосон, Ютад очисон, Сан Францискод очисон. Нэлээн сүүлдээ манай Галааг явахаас өмнө бид нар Вашингтон DC-д тулган наадам хийхэд манай Даяа хамтлагийнхан Вашингтон DC-д очиж бас тоглосон. Ингээд бид нар цаг хугацаа үнэхээр хурдан өнгөрөх юм аа. Өнгөрсөн оны 10 сарын 20-нд бид нар Даяа хамтлагийнхаа 10 жилийн ойг амжилттай зохион байгуулсан. Манай хэд тоглодгоороо тоглоод бид нар тэр аянд нь дуулдгаараа дуулж бүжиглэдгээрээ бүжиглэсээр өнөөдрийг хүрсэн. Түүний амьдрал дэндүү баялаг, ариун их дурсамжаар дүүрэн. Хүн ганц олдох насандаа бүгдийг амжуулж хийж бүтээх хэрэгтэй гэж Ган-Энхбаяр хэлж байлаа. Бидний харж байгаа энэ сайшаал, шагнал гэрчилгээ, одон медаль бол ердөө нэг хэсэг нь. Үүний цаана олон олон үйл явдлын гэрч болсон үнэмлэх зөндөө бий. Алдарт эх, биеийн тамир спортын тэргүүний ажилтан, Олимпийн хорооны шагнал, Монголын эмэгтэйчүүдийн холбооны шилдэг эмэгтэй, Монголын зохиолчдын эвлэлийн утга зохиолын төлөө хүндэт шагнал, армийн онц буудагч, сагсан бөмбөгийн спортын дэд мастер, волейболын спортын мастер, Лос Анжелес хотын захиргааны шагнал, Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Жо Байдены нэрэмжит олон нийтийн төлөө шагнал зэрэг түүний идэвх зүтгэлийг үнэлсэн олон арван тэмдэгт энд байна. Мөн 2013 онд Чикаго хотноо зохион байгуулагдсан Монгол эмэгтэйчүүдийн чуулганд оролцож боловсролын салбарын гайхамшигт эмэгтэй шагнал авч байж. Өнгөрөгч 2024 онд түүнд Монгол улсын засгийн газар алтан гадас одон хүртээсэн юм. Маш сайхан хоол хийгээд гэр бүлээрээ ширээ тойроод хоолоо идээд найз нөхдөө цуглуулаад ч гэсэн бөөнөрөө гоё хоол идэж уугаад санаа оноогоо ярилцаад хүүхдүүдтэйгээ сайхан тоглож инээж хөхрөөд ингээд байх бол миний хамгийн дуртай юм. Ууланд гарах, өндөр уулан дээр гарах би маш их дуртай. Өндөр дээрээс бүх юмыг толидоод алган дээрээ тавьчихсан юм шиг хараад маш ихэн бодож суух дуртай. Өнгөрсөн одоо ирээдүй хүнд чинь бодох юм түм бум байгаа. За тэгээ гэртээ яг үнэндээ ингээд нэг жоохон тийм хийцэрсэн гийвэрсэн үедээ миний хийх дуртай юм бол ном унших. Зарим номыг бол уншаад би бүр ертөнцөөс тасраад яг тэр номон дотор ороод байх бол миний энэ хорвоо дээр хамгийн хамгийн аз жаргалтай юм байдаг шүү бас. Ган-Энхбаярын гэр бүл бүгдээрээ тамирчид. Хаана ямар тэмцээн уралдаан болно түүнд очиж дэмжинэ, бас оролцоно. Түүний хүүхдүүд нь волейболын дугуйлан хичээллүүлж олон олон монгол хүүхдүүд энэ спортод дурлан эхнээсээ амжилт гаргаж байна. Энэ тэмцээн болохоор энэ жил анх удаагаа болж байна. Хүүхдүүдийнхэд бол. А бид нар бол зүгээр гадаа парк дээр бол янз бүрийн тэмцээн хийдэг байсан. А өнөөдрийн хувьд болохоор ингээ бүтэн заалаар рентлээд тийм ээ ингээ хүүхдүүдээ тэмцээн хийсэн. Энэ оролцож байгаа хүүхдүүд болохоор эрэгтэй 6, эмэгтэй 6 баг оролцсон. Маш тийм өргөн дэлгүүр гоё тэмцээн боллоо. Ээж аав нар болон хүүхдүүд маш өндөр сэтгэлтэй байгаа. Тэгээд манай хүүхдүүдийн Next Generation спорт клубынхан цуг дэмжин оролцсон. Тийм сайхан тэмцээн болж өндөрлөлөө. Манай хоёр том хүү болохоор хоёулаа волейболын спортын мастер. Бидний одоо бөөнөрөө ингээд тоглоно, бөөнөрөө нэг спорт сонирхоно тий. Спорт сонирхоод бөөндөө ингэнэ гэдэг чинь гэр бүлээрээ явна. Очоод бөөнөрөө үзнэ. Ярих сэдэв маань нэг, үзэх юм маань нэг тийм ээ. Тийм болохоор одоо гэр бүлийн уур амьсгал ч гэсэн бидний ярих сэдэв ч гэсэн нэг байдаг болохоор маш тийм гоё халуун дулаан байдаг. За манай Ганаа эгч бол үнэхээр нас бол зүгээр тоо гэдэг үгний бол хамгийн том жишээ байгаа. Тэгээ бид хоёр одоо бэлтгэл хийгээд нэг жил болж байна. Тэгэхээр би бол амьдралдаа ер нь бол яг ийм аймар хатуужилтай тэгээ тууштай хүн бол ер нь харж байгаагүй. Ер нь бол хүмүүс асуугаад oh my god ямар мундаг юм бэ та хоёр ингээд их ээж хүү хоёр юм уу гэхэд бид хоёр оо тийм ээ л гээл тэгэл хэлчихвэл тэгэл хүмүүс вау гээл тэгэл явчихдаг. Яг миний дасгалын төрөл болохоор ерөөс нь бол хэр баргийн хүн яг хийгээд байх зүйл баг нэг тийм аймар амархан бол биш. Яг нэг шууд төхөөрөмжөн дээр суугаад хийдэггүй. Бид нар бол аль болгон одоо байгаа биеэ яаж ашиглах вэ те үсэрч харайж татаж түлхэж өөрийн жингээ одоо ингээд дасаж сурч байж хүн илүү хүчирхэг эрүүл байдаг. Тийм болохоор Ганаа эгчийг бас жоохон эргэлзэж л байсан. Тэгэхээр Ганаа эгчийг ингээд бэкграундыг сонссон чинь бүр мэргэжлийн волейболчин бүр улсын ингээд тамирчин байсан байгаа. Тэгэнгүүт. Шал өөр. Тэгэхээр сэтгэхүй нь шал өөр. Би чадна. Би яагаад энийг чадахгүй юм гэсэн тийм өөрийгөө тийм аймар хурцаж өгдөг хүн гэх юм уу? Ганаа эгч маань болохоор миний одоо хамгийн сайн шавуудын нэг нь байгаа. Ер нь бол насныхаа хувьд бол цорын ганц сайн шавь нь байгаа. Харь газар ажиллаж амьдарч байхад хагацал үзэх л хамгийн хэцүү. Монгол руугаан очиж чадахгүй. Хайртай дотны хүмүүс сүүлийн замд нь үдэж чадахгүй. Тийм хүнд хэцүү үеүүдэд сайхан найз нөхдөд л их дэм болдог. Бүр гансраад байвал номоо уншиж л тайтгарлыг авдаг даа гэж тэрээр хэлж байлаа. Энд байхад чинь одоо манай нөхрийн ээж аав хоёр, манай ээж аав хоёр гээд л дөрвөн хөгшний дөрвөлэнг нь алдсан. Чанга, үнэхээр чанга. Хайчих билээ те. Тэгээд тийм байхад ер нь юу тус болдгоо гэхээр энэ олон найз нөхөд ах дүү шиг болсон дүү нар маань те, найз нөхдүүд маань эд нар бид нарт маш их дэм болдог. Тэгээ бас нэг гоё юм нь юу гэхээр ерөөсөө хүн нэг тийм шаналсан, уйтгарласан үедээ яах вэ? Маш сайхан ном уншина. Ер нь номоо тэврээд хэвтэхэд юм уу, номоо тэврээд суухад бол маш их юмнаас ангижирдаг. Өөрийгөө маш их юмнаас чөлөөлдөг. Маш их тайвширлыг авдаг. Ерөөсөө л тэр номны юугаар л аялал явчихдаг шүү дээ, ямар ч хүн те. Үнэхээр тэр чинь л бидний би өөрөө тийм таашаал авдаг учраас энэ залуучуудыг, хүүхдүүдийг энд байгаа уйтгарласан, гуйнсан те, баярлсан, хөөрсөн ямар ч хүн байж болно шүү дээ. Гоё ном уншаач, та нар энд ороод энэний те сайхныг мэдрээч гэж аягүй хэлдэг. Зүгээр ингээд бодоход харьцангуй бурхан тэнгэр ээж аав маань хорвоо дэлхийн надад бол аягүй тийм сайхан амар амгалан, сайхан тайван гэр бүл, хань ижил, үр хүүхэд ингээд заяасанд би үнэхээр талархаж явдаг. Мэдээж хүний амьдралд хэцүү үеүд бол байгаа. Надад бол яг бодоход хамгийн хүнд үе бол эмээ өвөөгөө алдсан үе юм уу даа. Эмээ өвөө маань бол намайг арай бага байхад 7 дугаар ангид байхад өнгөрсөн. Би яг 10 төгсөж явах жилдээ эмээгээ алдсан. Тэгээд эмээгээ алдна гэдэг чинь ерөөсөө л ээж ааваа алдснаас илүү надад аягүй хүнд тусч исэн. Хар багасаа л цуг байсан тий. Миний амьдралын бүх юмыг зааж сургасан. Эмээ дээр байж би маш их ажил сурсан. Өнөө мал сааж сурсан, тараг өрмөө сагсаачдаг, таргаа бүрчдэг. Тэр байтугай би хонийнхоо гэдсийг би хүүхд байхдаа арилгаж сурсан. Энэ бол эмээгийн л ач. Миний амьдралын одоо явж байгаа амьдралын маань гол юмыг ноён нурууг эмээ маань босгож өгсөн гэж би одоо хүртэл залбиран бодож явдаг. Лос Анжелес хот төдийгүй Америкийн нэгдсэн улсын монголчуудын дунд зохион байгуулагдаж буй уралдаан, тэмцээн бүхий л арга хэмжээнд өөрөө болон гэр бүлээрээ оролцоно. Мөн зохион байгуулна. Өнгөрсөн жилүүдэд богино өгүүлийн уран уншлагын утгын чимэг наадмыг тасралтгүй 15 жил, хүүхдийн гэгээн хүсэл шүлгийн уралдааныг 9 жил тасралтгүй зохион байгуулсан. 2023 онд Лос Анжелес хотноо Америкийн монголчуудын ахмадын сагсан бөмбөгийн тэмцээнийг маш амжилттай зохион байгуулсан манлайлагч, дайчин эмэгтэй. Энэ бүх хийж буй ажилд дэмжин тусалдаг сайхан хань, үр хүүхэд, Лос Анжелес хотын үе үеийн холбооны гишүүд, тэргүүлэгчид, бизнес эрхлэгчид, ах дүү, найз, хамтран зүтгэдэг бүхий л хүмүүсийн хамтын хүчин зүтгэл гэж тэрээр онцолж байлаа. Сайхан хүмүүсээр үргэлж хүрээлүүлдэг азтай хувь тавиландаа Ган-Энхбаяр талархаж явдаг. Хүний дээд болсон эмээ өвөө, аав ээж, хань, үр хүүхэд, олон сайхан найзууд гээд. Түүний насны ханийг Гунгаагийн Алтанхуяг гэнэ. Зохиолч Маам Гуайн Газар шороо романы шилийн сайн эр Хангай базрын дүрийг дэлгэцэнд мөхөөлсөн аатай, азтай, халахын сайхан юндэн гөөгөө нарын нэг. Нутгийн минь хэлийг сайн манаарай. За, манай Хуягаа бид хоёр чинь алдар нийгэмлэгт байхдаа хоёулаа танилцж байлаа. Манай Хуягаа боксын тамирчин байсан. Би сагсны тамирчин байсан. Тэгээ бид хоёр алдар нийгэмлэгт танилцаал гэр бүл болоод тэгээ одоо ингээд дөрвөн хүүхэдтэй, дөрвөн ачтай ийм өнөр бүл болчхоод байж байна даа. Одоо бид хоёр чинь гэрлээд хоёулаа батлуулаад ирэх жил 40 жил болох гэж байна. Цаг хугацаа маш хурдан өнгөрдөг юм байна. Тэгээ нөхрөөрөө бол ер нь зөвхөн тэр кинонд тоглохоос биш, амьдрал дээр ер нь зүгээр бахархах юм манай хүнд маш их байдаг. Ер нь яг тууштай амьдралынхаа төлөө, үр хүүхдийнхээ төлөө, хань ижлийнхээ төлөө маш их зүтгэж явсан. Төдийгөөс өдөө хүртэл биднийг бол юугаар ч дутаагаагүй өдий хүртэл аваа явсан. Манай хүнд ер нь чадахгүй юм байдаггүй юм шүү дээ. Бүхэл юмыг ер нь чадахтаа дундаас дээгүүр чаддаг. Ер нь юм юмны авьяастай. Жинхэнэ Монгол эр хүн дээ. Хүн ер нь гэр бүл болоод тэгээд үр хүүхдээ гаргахаар л маш их баярладаг. Би том хүүгээ гаргаад маш их баярласан. Хоёр дахь хүү маань төрсөн. Дараа нь охинтой болсон. Тэгээ тэр сүүлд ээжийнхээ өнгөрсний дараа нэг жилийн дараа би 40 гарсан хойноо би бага хүүгээ гаргасан. Энэ тэр бол би хүүхэд байхад миний мөрөөдөл, манай нөхрийн ч гэсэн мөрөөдөл байсан. Би тэр хоёулаа хүүхэд байхдаа дөрвөн хүүхэдтэй болно гэж ярьдаг байсан юм билээ. Тэгээ хоёулаа хүний ерөөсөө ярьсан, хэлсэн бүхэн биелдэг. Би тэрэнд бол 100% итгэдэг. Тэгээд том хүн нь болохоор 16 настай Америкт ирсэн. Монголд байхдаа Эрчим багт тоглож исэн Солонгоо хогш дээр. Тэгээ энд ирээд high school дээр бас тоглоод ер нь high school, коллеждоо нэлээд хөөрхөн тоглосон. Тэгээд 2011 онд байна уу да. Болиулын спортын мастер цол авсан. Метр 93 та ийм залуу байгаа. Хоёр хүүхэдтэй эхнэртэйгээ амьдардаг. Дараагийн хүү маань Цог гээд энд ирэхдээ 9 настай ирсэн. Тэгээд бас ахыгаа дагаа волейбол тоглоод 14 онд волейболын спортын мастер болсон. Холбоон тоглогчоор тоглодог. Одоо энд хүүхдүүдэд волейбол заагаад ингээ явж байгаа тийм залуу байна. Бас хоёр хөөрхөн хүүтэй. Охин маань 7 настай. Дөнгөж нэгдүгээр ангид ороод тэгээд энд ирсэн. Тэгээд манай охин чинь нэг хэсэг волейбол тоглох гэж жоохон үзсэн юм аа. Тэгээ би жоохон ширүүцсэн өөрөө. Тийм. Тэгээд охин хүүхч арай энгийн билээ штэ. Аа больё гэл ингээл тэгэл волейболоо больчихсон. Тэгээд маш их гүйдэг байсан. Харуудтай маш их кроссонд гүйдэг. Энд ерөөсөө тий high school байхдаа аягүй их гүйдэг байсан. Тэгээ одоо нөхөртэйгөө амьдарч байгаа. Тий. Тэгээ бага хүү маань өнгөрсөн жил high school төгссөн. Тий. Том ач маань 11 настай. Хоёр бага ач маань хоёулаа 8 настай. Тийм. Тэгэл хүүхдүүд минь хөөрхөн том болж л байна. Өсч торниод. Ээж маань өнгөрөөд дараах нь би жирэмсэн болсон байсан. Тэгээд ер нь ээж маань өнгөрсний ойн дээр шахан бага хүү маань төрсөн. Хөгжилтэй юмнууд бас их болдог байсан. Жоохон нас тогтсон байсны хэлбэл 40 гараад би багыгаа гаргасан. Тэгээд их тийм сонин байд юм билээ. Сонин мэдрэмж байд юм байна. Тэгээ бага хүү маань хөөрхөн сургууль соёлоор явж байгаад одоо нэг 12 3 тагаас эхлээ волейбол тоглож эхэлсэн. Тэгээд хүүгээ дагаал тэмцээн авралдаан, клубын тоглолтууд, бэлтгэл гээл ер нь сүүлийн 7 8 жил шахам. Ёстой завгүй явсан. Тэгээ тэр бол маш гоё мэдрэмжүүд байд юм билээ. Манай Монголд чинь ингээд одоо хамгийн олон одоо бол биднийг байх үед нэг хоёр сетка л зоодог байсан да. Тэгсэн чинь л энд бол юу вэ? 200 хэдэн сетка зоогоол том бүрийн convention center дотор те ингээл цаад зах нь харагдахгүйгээр л волейболын тэмцээн болдог. Тэгэл тэрийг үзээд тэрэнд орилоод ингээд хүүхдээ балиашиглаад заримдаа хожигдохоор тэгвэл ингээл хожигдохгүй юу гэж гараал явна. Тэгснээ буцаж орж ирээл ингээрэ ингээрэ гэж орилоол тий. Тэр бол үнэхээр бас аягүй тийм хамгийн жаргалтай үеүд байлаа. Тэгээ хүү маань өнгөрсөн жил миний түрүүчийн жил штэ миний хүү чинь high school төгссөн. Тэгээд Eagle Rock High School-ийн түүхэнд бол ерөөсөө ийм тоглогч байгаагүй гэж ярьдаг. Дээрэс нь Eagle Rock High School бол ер нь түүхэндээ ингэж шигшээд гарч тоглож үзээгүй. East Coast тий ингээд аваргын төлөө тоглосон. Энэ бол бас энэ сургуулийн хувьд те миний хүүгийн нэр хүнд маш өндөр байсан. А дээрэс нь Америкийн одоо тэр high school-үүдийн хүүхдүүдийн rank ийг нөгөө нэг те гаргадаг ийм сайт байдаг. Тэрэн дээр миний хүү чинь одоо Eagle Rock High School, Los Angeles, California гэх те. Тэгэл Том Алтанхуяг гэл 830 хэдэн kills ээр Америкта. Нэгдүгээрт орсон high school-ийн хүүхдүүд дундаа. Энэ бол зүгээр үнэхээр том амжилт байсан. Өөрөө бас нэг яг волейбол тоглодог хүний хувьд, ээж хүний хувьд бол энэ үнэхээр хүүгээрээ бахархахаар тийм сайхан үйл явдал болсон манай гэр бүлд. Ганаа эгч долоон хүүхдийн дундах том эгч Энх Оюун, удаах эгч Орхонбаяр, ах Ганхуяг, дүү Ганчимэг, Ган Эрдэнэ, Ганбаатар нар бүгдээрээ ажил мэргэжилдээ эзэн болж өнөр бүлийн тэргүүн буцгаасан байна. Би чинь тэгээ дээрээ 3, доороо 3 ах дүүтэй. Тэгээд далаан хүний голдох нь байгаа юм. Ах дүү нар гэдэг бол ер нь хүнд энэ амьдралын туршид олгогдсон маш том гоё бэлэг гэж би боддог. Ер нь аль ч тохиолдолд манайхан бол бие биенийгээ маш их хүндэлдэг, бие биендээ маш их сэтгэлийн дэм өгдөг, бие биенийхээ одоо томынхоо үгэнд бол дүү нар нь бүгд ордог. Ер нь нэг тийм дэгтэй айлын хүүхдүүд. Тийм ээж аав маань өвөө эмээ маань тэгээд өсгөсөн. Тэгэл яаж ийн ийж ийн гэл нэг жоохон сэтгэлээр унах ч юм уу жоохон ингэлээ гэл тэгэхэд дорн сэргээгээл өгдөг манай эгч дүү нар ах дүү нар яриад өө миний дүү ингэхгүй шүү. Чи ингэ штэ, чи чадна штэ, чи ингэдэг штэ гэл те. Өө миний дүү чи ёстой нэрээ уужимхан гэл ингээл ерөөсөө чи наадахтай ерөөсөө түртэхгүй штэ гэл. Маш их сэтгэлийн дэм өгдөг болохоор би бас тэд нартай маш их баярлаж явдаг. Түүний хүсэл мөрөөдөл, зорилго тэмүүлэл, хийж буй ажлууд гээд үргэлж Монгол нутаг, Монгол хүний төлөө байдаг. Ар гэр, ажил амьдрал, үр хүүхдийн хажуугаар сайн дурын зүйл зохион байгуулах амаргүй. Гэхдээ л тэр нэг ч гэсэн хүүхэд монгол хэл соёлоо мэддэг. Нэг ч гэсэн монгол хүн сайхан амьдарч байвал баярладаг. Ер нь залуу хүн бол насныхаа залуу дээр ерөөсөө юм тогтоодог, тийм ээ. Энэ сайхан үе дээр юм л сураад ав. Юу ч сурчихсан эрдэм. Хэл ус байвал хэдий хэл ч хамаагүй сур. Өшөө сонсох үзэх мэдэх юм байвал сайн үзэж мэдэж ав. Тэр чинь хэн ч булаахгүй хүний тархинд орсон юм те. Эргээд хооштой нэг өдөр ч гэсэн хэрэг болно. Хэзээд хэрэг болно. Тийм болохоор ер нь юм сураад авбал хичнээн сайхан. Би ер нь их загнуулж байгаагүй шүү дээ. Би ер нь харьцангуй буруу юм хийдэггүй. Маш тийм хөдөлгөөнтэй мөртлөө одоо их ажилтай, гялалзуур юмаа хийчихдэг тийм хүүхэд байсан болохоор нэг загнуулах нь бага. Одоо бодоход миний хамгийн намайг загнасан хүн бол манай волейболын алдар нийгэмлэгийн дасгалжуулагч Дэмбэрэлсайхан ах маань юм да. Эхнэр нь Хандсүрэн бид нар нэг багт тоглодог байсан. Дэмбэ ах маань яагаад санаанаас гардаггүй гэхээр 83 оны спартакиадад орох гээд бид нар бэлтгэлд гарсан цэргийн амралтанд байж байхад тэр өдөр биднийг бүгдийг амраасан юм. Тэгээ амраасан чинь би найзтайгаа хоёулаа кроссонд гүйгээд гараад хоёулаа санзаа хүртэл кроссонд гүйчээд буцаад ирээд тэр бидний бэлтгэл хийдэг газар дээр дасгал хийгээ байж идэл багш дуудаж байна гэсэн байхгүй юу. Тэгэхээр мэдээж хүүхэд юм чинь багшдаа юу гэж зэмлүүлнэ гэж бодох вэ те. Магтуулах юм бодоол гүйгээд очисон. Гүйгээд очисон чинь нэг юм урт юм сураар ингээд шахуурдаад ороолгосон. Тэр үедээ бол гомдоод уйлсан. Яагаад ингэж байгаа юм би юм те би зүгээр хэвтээгүй юм хийгээ явж байхад яагаад ингэж байгаа юм бол гэж тэр үедээ би маш их тэгж бодсон. Тэгсэн хэрнээ бид нар бол багштай хайргүй байгаагүй маш их хайртай байсан юм байх хандагчтай. Доко огштай бид нар одоо дасгалжуулагч нартай бол хайртай байсан. А сүүлд ингэ бодоход тамирчдын бэлтгэл ханасан, бэлтгэл цөмөрнө гэж нэг тийм яриа байдаг. Тэгээд мэдээж бэлтгэл ингээд яг гоё болчихсон үед юу ч хийсэн ядардаггүй, яаж ч гүйсэн амьсгааддаггүй тий юм хиймээр санагдаад байдаг. Тэр үед нь багш нар яг нөө жолоог нь тат гэдэг шиг тий яг сайхан амраагаад юм хумыг тааруулаад ингэж яхад нь нөгөө дураараа хоёр нь гараад кроссонд гүйцсэн. Нэг тийм л юм айгүй сэтгэлд тодхон байна да. Хүн болгоны аз жаргал бол өөр өөр байдаг байх аа. Зарим нь бол их мөнгөтэй олон ч гэдэг юм уу, тийм ээ. А зарим нь бол одоо юу гэдгийг гоё байшинтай, гоё машинтай ч гэдэг юм уу. Миний хувьд бол ерөөсөө л эрүүл саруул. Тийм үү? Хамгийн нэгдүгээрт эрүүл саруул, элэг хүйтэн, халуун дулаан амьдрал гэж боддог. Тийм байхад дараагийн юмнууд бүгд ар араасаа цувраад болоо явчихна. Анх Америкт ирэхдээ 40 хүрээгүй ирсэн шүү дээ. Тэгсэн мөртлөнгөөсөө нэг л их завгүй ажил хийгээд ч гэдэг юм уу те. Ингээл хүүхдүүдээ нааш чааш ингээл гүйж явснаас сургуульд бол сураагүй. Тэрийг л би жоохон боддог шүү дээ одоо хэрнээ. Би сургууль сурчихгүй яаваа. Ямар тэнэг юм бэ? За хүүхдүүдээ л сургачихвал болоо л гэж бодсон юм шиг байгаа. Ер нь ирэнгүүтээ тэр байтугай манайх гэртээ ерөөсөө манай нөхөр ирэнгүүтээ гэртээ хууль гаргасан шүү дээ. Дүрэм гаргасан. Ерөөсөө гэрт англиар ярихгүй. Дам монголоор ярина. Тийм учраас өнөөдөр хүүхдүүд маань бүгд монгол хэлтэйгээ монголоор бид нар бол бүгд чөлөөтэй ярьдаг. Манай бага хүү энд төрсөн шүү дээ. Тэгэхэд манай бага хүү хүртэл монголоор ярьдаг. Одоо 18-тай хүүхэд байгаа. А хэрвээ манай өвгөн бид хоёр ярьдیں۔ Хэрвээ бүгдээрээ зүгээр англиар болсон болоогүй те бид нар ингээд яриад байсан бол бид хоёр бол нэлээд сайжирчих байсан те. Тийм, тэгж л боддгийн. Гэхдээ нэг харамсаад байдгүй юм уу? Хүн ер нь амьдралд харамсаад яах юм бэ? Тэ? Өөрөө зүгээр болгоё гэж жоохон зүтгээл явбал тэгээд гайгүй гайгүй. Нэг айхтар харамсаад ингээд ахан байдаггүй шүү дээ. Ер нь хүний үгээр хүнийг битгий дүгнээрэй гэж боддог. Мэдэхгүй байж танихгүй байж энэ тийм штэ тэр тийм штэ гэсэн юмар хүнийг дүгнж болохгүй гэдгийг би бүр аягүй сайн ойлгодог. Дээрэс нь би өөрөө сонсомооргүй үг байгаа штэ. Би ингээд сонсохоор гомддог ч юм уу. Би тийм үг хүнд хэлэхийг хүсдэггүй. Яагаад гэвэл хэлээ хазаал өнгөрдөг. Оо яах вэ яах вэ? Маш уучламтгай. Би хүнийг бол маш их уучилдаг. Өө зүгээр зүгээр ойлгоно. Тэгж байгаа л зүгээр болчихно биз. Гэл ингээл явдаг. Тий. Хүүхдүүдээ ч гэсэн хэлдэг. Миний хүүхдүүд хүнд хамаагүй битгий хэлээрэй. Дараа нь харамсна. Тэр үг амнаас тэг гарцсан байхад тий буцаагаад барьж болохгүй шүү дээ. Цаад хүний сэтгэлд юу ч болоо билээ тий. Өөр дээрээ ингээд төсөөлөө бодохоор хүн өөрөө маш их гомддог, маш их тий эвгүүцдэг. Тийм үгнүүдийг бол хайрлаад хэлэхгүй байх хэрэгтэй. Өнгөрүүлсэн амьдралдаа тэрээр хэзээ ч харамсаж байсангүй. Хийж буй ажил, зорж яваа үйл бүхэн нь Монгол хүн, Монгол орныхоо төлөө зүрхэн цохилдог. Ямар сайндаа л өдөрт түүний утас лавлах товчооноос бараг илүү дуугарна. Эмнэлэг, дэлгүүр, сургууль гээд Ганаа эгч л хамгийн сайныг мэдэж байгаа хэмээн өдөр шөнийн алинд ч утас нь завгүй. Тэр бүхэнд төрсөн хүүхэддээ хэлж буй аятай дэлгэрэнгүй зааж өгнө. Тиймдээ ч Лос Анжелес хотынхон Ган Энхбаярыг манай өндөр ээж хэмээн хүндэтгэн нэрийддэг. Лос Анжелес хотынхон монголчуудын шинэ жил, март, цэргийн баяр гээд олон сайхан арга хэмжээг бага хамт олонтойгоо зохион байгуулж иржээ. Хийх юм бол мэдээж маш их байгаа. Би бол ер нь ирснээс хойш монголчуудаас ерөөсөө хөндийрч тасраагүй. Энийг бид нар л хийхгүй бол болохгүй гэсэн бодлоор юмаа хийсээр яваад өдий хүрсэн. Одоо хойшид хийнэ гэж бодож байгаа юм бол бас байгаа. Одоо мөрөөдөл гээд бодоход бол сонин юм шиг боловч мөрөөдөл байдаг. Ер нь нэг юм сайхан газар аваад тэр газар дээр гоё монгол гэрнүүд бариад монгол гэрүүд дотроо тий номнуудаа тавиад тэндээ монгол ахуй цогцлоогоод хүмүүс хүүхдүүд орж ирээд Монгол гэдэг орон ийм орон байдаг шнэ гэдгийг манай өөрийн бага хүүхдүүд ч гэсэн тий одоо энэ энд өсөж торниж байгаа хүүхдүүд Монголоо мэдэхгүй байна. Тэд нар чинь ороод ингээд бүгдийг үзээд Монгол юмаа амтлаад Монгол цайгаа уугаад тийм үү. Тэгээд ингээд гараа явдаг тиймэрхүү нэг цогцолбор юмтай болох юмсан гэж би маш их мөрөөдөж байгаа. Тэгээ би биелнэ л гэж боддог. Гадаадад ажиллаж амьдарч буй олон олон монголчууд хүний газар, олон хэл, өөр соёлын дунд амьдарч байгаа ч сэтгэл зүрхэндээ үргэлж эх орноо тээж явдаг. Аав ээжийнхээ сургаалыг амьдралынхаа мөрдлөг болгож, үр хүүхдүүддээ монгол хэл соёлоо өвлүүлэхийн төлөө хичээж, Монголдоо хэрэгтэй зүйлийг бүтээх мөрөөдлөө тээн зүтгэсээр л байдаг. Тэдний нэг Бэгцөрөнгийн Ган Энхбаяр. Хол байгаа ч Монголдоо ойр бидний бахархал. Харийн газар гялалзаж буй Монгол зүрхний нэг. Монголоосоо тасраагүй Монгол билээ. Би сэтгэл, оюун ухаан энэ биеэрээ баян, боловсрол мэдлэг туулсан амьдралаараа баян, үр хүүхэд ач гуч анд нөхдөөр баян, үргэлж цоглог хийморь төгс бие цогцоороо баян, хань нөхөр халамж хайраар баян, хөгжиж дэвшиж тэнгэрэлэг оршдогоороо баян, хаан ч явсан эх орноороо гайхуулах баян, хүний орчлонд жаргаж бас зовж яваадаа баян. Ээж гэж дуудуулдахдаа хачин баян, эхнэр болж жаргасандаа нүгэлгүй баян, эмээ болж нялхарсандаа туйлгүй баян, энэ бие минь тэр чигээрээ миний баялгаа.